Хэрхэн болон дутаа маарал нааг заяа гэдэг Microsoft ажилтан өнөөдөр та бүхэндээ хэрхэн OBS ашиглах талаар эхний бичлэгээ та бүхэндээ хүргэж байна. Үүнтэй холбоотой асуух асуулт авах юм бол та бүхэн заяа найдан дээр тэгсэн альч платформлоо та бүхэн хандаж болохоос гадна манай YouTube суугийг subscribe хийж энэхүү бичлэгийг хэрэгцээтэй хүмүүст нь харангуй таараагаараа ингээ хэлүүлээ хамтаа дэмрэг орцгоё. OBS хэрхэн та бүхэн татан ашиглах талаар өнөөдөр демог хүрэхэд бэлэн болсон байна. Юуны төрөө та бүхэн obsproject.com гэсэн аль биесний вебсайт руу орон Windows, Mac, Linux-тэй хүмүүс татан аван хэрэглэх боломжтой байгаа. OBS дээр screen recording хийж байгаа мó альс stream хийж байгаасаа шалтгаалan зарим нэгэн тохиргоог зайшгүй хийх хэрэгтэй. Тэгэхээр дараагийн энэ шатыг та бүхэн маш болгоомжтой сонсон дагаан хийгээрэй. Юуны төрөө та бүхэн хамгийн төрөнд доороос хоёр дахь буюу Settings гэдэг хэсэгтээр орно. Settings руу орсны дараад нь энэхүү сонголтуудаас 3 дахь хэсэг болох Output гэдэг хэсгийг та бүхэн сонгох байгаа. Тэнх хүмүүс маань стриминг тухайн ямар software платформ дээр зацж байгаа шалтгаалаад таны bitrate-д өөр байдаг. За энэхүү зүйлийг та бүхэн YouTube дээр тохируулан харуулмаар байгаа бол YouTube цаанаасаа та бүхэнд зааврыг бол гаргаад өгсөн байдаг. Энэхүү линк руу та бүхэн оронгууд 4K-гээр бичих юм уу, 1080-аар бичих юм уу гэдэг дээр нь зориуллаад таны видео bitrate range нь л гараад ирдэг. Тэгэхээр хэрэв та YouTube дээр стриминг хиймээр байгаа бол энэхүү зүйл рүү орон тохиргоогоо тохируулах боломжтой байгаа гэдэг хэлмээр байна. Их байх тусмаа л илүү таны видео чанартай гарна. А гэхдээ таны интернет болон компьютер ачаал авч чадахгүй бол та бүхэн яг тэр тохирох чадлын та бүхэн өгөөрэй гэж бол сануулмаар байна. Тэгэхгүй та маш өндөрөөр 4K-гээр стрим YouTube дээр тавьчдаг. Гэтэл таны компьютер тийм чадамжгүй байх юм бол дундаасаа гацна. Мөн тэрнээсээ гарах боломжууд бол асар их байдаг байгаа. Хоёр дахь хэсэг буюу recording. За дэлгэцээ та бүхэн бичих жаа бол мэдээж яриг. Эхний хэсэг recording path буюу хаана та бүхэн хадгалмаар байгаа гэдгийг browser дээр дараа нь сонголтуудаа бол хийж болно. Хоёр дахь хэсэг буюу recording quality. Стриминг боллоороо таны компьютер интернетээ шалтгаалаад бол сонголтыг өөр хийдэг боловч за recording дээр та зайшгүй интернет ашиглах шаардлагагүй. Магадгүй таны компьютер сайн байхад хангалттай байх юм бол high quality medium file size гэдэг хэсгийг та бүхэн сонгороо гэж хэлсмээр байна. Гурав дахь хэсэг буюу recording format. Энэхүү хэсгээр дарангууд та OBS-ийг юунд дэр татаж авснаасаа шалтгаалаад заримдаа FLV аль эсвэл MKV гэсэн хэлбэр дээр бол дефолтоор бол цаанасаа ирчдэг байгаа. Хэрэв та айл хэзээний тийм байдалтай байгаад яаж бичлэгээ хувирхаа мэдгүй байгаа л дараагийн хэсэгтэр та бүхэнд би харуулна. А энэ дээр эхнээсээ зүв байлгамаар байвал MP4 гэдэг та бүхэн дээр сонгороо. Энэ бүгд тохиргоо хийснээр хадараад нь окей гэж дараха та бүхэн бүтэн мартаараа шууд гарчих юм бол энэ маань автоматар хатгалагдаад байдаггүй. Стриминг, скрин рекординг хийж байхад таны чухал нэгэн зүйл бол яа хараггүй Oreo. Орын ихний хэсэг general гэдэг дээр та бүхэн channels гэдэг дээр stereo гэдэг хэсгийг та бүхэн сонгороо. Advanced гэдэг хэсэг дээр та бүхэн оронгууд доотлын дөрөв дэх хэсэг болох oron mic-ийн reconnect гэдэг хэсэг байгаа. За нэгэн төл бид нар streaming ярьсан болохоор та бүхэн streamer ингээд явж идэл гэвэн таны интернетийн хурд багасах компьютер CPU-д ачаал өгөх үед дасрал буцаад тэрхүү stream лгоо орох гэсэн зүйл байгаа. Тэгэхээр та бүхэн дээр enable хийгээд мөн адилхан доотлын okay гэдэг та бүхэн дараха бүм алтараа. Дараагийн хэсэг буюу source. Source мэдээж хэрэг та бүхний харагдах байдлыг яаж гаруулмаар байгаа гэдгийг тохируулна гэсэн үг байгаа. За эхний хэсэг хэдүүлэн хамтдаа source гэдэг энэ доотлын add гэдэг хэсэгтэр дараад за хэрэв та screen recording хиймээр байгаа бол display capture гэдгийг та бүхэн сонгож болно. Аль эсвэл window capture гэж зөвхөн вебсайтны нэгэн хэсгийг оруулаад ч юм уу те хийх боломжийг бол та бүхэнд олгож яадаг. Магадгүй зарим хүмүүс маань game streaming хиймээр байгаа бол game capture гэдгийг та бүхэн сонгоно. За эхний хэсэг дээр жишээ болгоод та бүхэн display capture гэдээ оруулъя. За энэ дээр хэдүүлээ test гэд нэг гэд нэр өгөөд тест гэж оруулаад окей гэж та бүхэн дарна. Магадгүй та 2-3 монитортаа бол тэдгээрээсээ сонголтуудаа хийх байгаа. Capture cursor гэдэг хэсгийг хэрвээ та манаа суугшээ демо хийдэг байх юм бол заашгүй энийг харуулах хэрэгтэй. Тэгжээж хүмүүс маань хаана очиж юундар дарж байгаа гэдгийг харна. За энэ бүгдийг хийсэн гадараад нь окей гэж та бүхэн дарангууд дэлгэцэн дээр хэрхэн яаж бичиж болохыг та бүхэн харж олно. Ахиад камерч нэмж олно эсвэл нэмээд бичигч оруулж болно. Энийг дараагийнхаа бичлэгээр тусдан стриминг гэд оруулахгүй бол бичлэг маань тун урт болчих واخ.
Обестер тулгардаг асуудал гэх юм бол та PC дээр татаж авсны дараад нь дэлгэц хав харанхуй байх боломжтой. Хэрэв тийм зүйл тань тохиолдсон бол settings руугаа ороод graphics гэд хаангуу таны graphics settings шууд орж ирнэ. Энэхүү graphics settings дээр та бүхэн эхний хэсэг болох desktop application гэдэг хэсгийг та бүхэн сонгороо учраас OBS таны компьютер дээр application болон татагдж ирдэг. За энэсээ доошогоо яваад OBS Studio гэдэг хэсэгтээ та бүхэн сонгоод options гэдэг дээр дарна. Энийг ямар учиртай вэ гэхлээр хэрэг та бүхэн streaming хиймэр байвал мэдээж high performance илүү сайн чанартай харуулна. А хэрэв тийм биш зүгээр screen recording хийж байгаа үедээ power saving гэдэг та бүхэн сонгоор энэ зүйлүүдийг хийгээгүй байгаа үед дэлгэцсэн маань хав харанхуй та бүхэнд ихлэд гардаг. Тэгэхээр энэ зүйлийг та бүхэн screen recording хиймээр байвал power savings гэд save гэд дараагаад бусад дэлгэц рүүгээ оронгууд таны ямар дэлгэцийг бичмээр байгаа гэдэг зүйл бол гараад ирнэ. Ингээс та бүхэн бас засч болно. Хэрвээ таны аль хэдийн OBS-ийг татаж аваад өөр файл дээр таны бичлэгийг бичгдээд байгаа бол хэрхэн яаж хувиргаж олдог талаар та бүхэнд харуулъя. Ингийн тул та бүхэн өөртөө файл гэдэг рүү ороод remix recording гэдэг хэсэгтэр та бүхэн дарна. Энэ дээр за OBS recording дээр байгаа файлыгаа та бүхэн олж авна. Гурвалцсан cone гараад ирнэ. Тэрийг та бүхэн сонгоод open гэдэгтэр та бүхэн дарна. Dolly Remix гэдэг энэ хөх хэсгээр дарангууд энэ маань шууд MP4 болоод хуурчин. MP4 болоо хуурсны дараад та бүхэн file гэдэг рүү ороод show recordings гэж оронгууд MP4 дээр аль хэдийн бичлэгүүд маань хувраад гараад ирнэ. Ингэсэн зүйлээ та Final Cut руу оруулаад Adobe руу оруулаад тэрийгэ засаад YouTube байна уу эсвэл өөр олон төрлийн streaming платформууд дээр та бүхэн оруулан засах боломжтой байгаа. Та бүхэн source-аа сонгочлоо, тохиргоонуудаа хийчлээ мөн бичлэгийг хэрхэн яаж хувиргахаа мэдсэн байгаа. Энэ үедээ хамгийн сүүлийн бидэрт хийх хэрэгцээтэй зүйл гэх юм бол хажуутал хэрвээ streaming хиймээрэл streaming гэдэг та бүхэн дарж болно. Аль эсвэл screen recording хийж байгаа start recording гэдэг та бүхэн дараад мөн доор хоёр илүү сонголтууд байгаа. За virtual camera гэж болно. Эсвэл studio mode руу та бүхэн оруулах энэхүү сонголтууд үл өгчдөг. Хэрэв юм бүгдийг хийгээд за би бүх зүйлүүдэд болчлоо гэж та бүхэн гармаар байвал хамгийн доод талын exit гэдгийг дараад та бүхэн OBS-с гарна. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн OBS-ийг татан ашиглаж болдог талаар анхны бичлэгээ та бүхэндээ хүргэлээ. Үүнтэй холбоотой асуух асуулт ах юм бол манай YouTube сувг Зая найдан дорш tech болон альч social платформлоо та бүхэн холбогдох боломжтойгоос гадна манай YouTube-ийн subscribe дарж энэхүү бичлэгийг хэрэгцээтэй хүмүүст нь та бүхэн харамгүй тараагаараа ингээд дараагийн дугаар хүртэл түр аяртай.